Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1, Монгол Улсын эцсийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 2, Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 8-7 дахь заалтуудыг тус тус үндэслэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг 2021 оны 9 дугаар сарын 20-ний өдөр Улсын Дээд Шүүхийн нийт шүүхчдийн хуралдаанаар хэлцэж, тус хуралдаанаас 28 дугаар тогтоолоор Улсын Дээд Шүүхийн нийт шүүхчдийн олон хүн санал авсан Даш Балбарын Гангуатрийг Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахар Улсын хуралд санал болгохоор шийдсэн тул Монгол Улсын хурлын чуулганы дэгийн хуралдааны дэгийн тухай хуулийн 102 дугаар зүйлийн 102-ийн 2 заасны дагуу нэр дэвшигч Даш Балбарын Гангуатрийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Нэр дэвшигч Даш Балбарын Авгатаа Гангуатар нь 1978 онд Сүхбаатар аймгийн Баруун Урт суманд төрсөн 43 настай, 1998 онд гадаад харилцааны нэг сургуулийг орчуулагч, 2002 онд Монгол Улсын их сургуулийн хуульзэн сургуулийг эрхцөөч мэргэжлээр төгссөн, Япон улсын Нагоягийн их сургуулийн хуульзэн сургуульд 2005 онд хуульзэн ухааны магистр, 2011 онд хуульзэн ухааны докторийн зэрэг тус тус хамгаалсан, хуульзэн ухааны доктор, хуульзэн сургуулийн профессор цолтой, Англи, Япон хэлтэй, Орос, Төвд, Герман хэлний мэдлэгтэй хүн байна. Тэрээр 1999 оноос эхлэн Монгол Улсын их сургуулийн хуульзэн сургууль захирлын туслах багш, эрдэмтэн, нарийн бичгийн дарга, дэд профессор, профессороор нийтдээ 22 жил ажилласнаас 19 жил нь багш, дэд профессор, профессорын албан тушаалд ажилласан байна. 2007 онд Нидерланд улсын Утрексийн их сургуульд хуулийн сургуульд зочин судлаачаар ажиллаж байсан. 2008 онд Их Британий Белфастын хатааны их сургуульд зочин судлаачаар, 2012 онд Америкийн нэгдсэн улсын Джон Маршлийн хуулийн сургуульд зочин судлаачаар, 2014 онд Япон улсын Нагоягийн их сургуульд дэд профессороор тус тус ажилласан. Даш Балбарын Гангуатар нь үндсэн хуулийн эрхцөөн сурах бичиг, нэг сэдэвт бүтээл ном илтгэл, эмгтгэл гарын авлага 24-ийг дангаар улан хамтран хэвлүүлсэн, Англи болон Монгол хэлээр эрдэмжилгээний өгүүлэл 20-ийг хамтран болон дангаар нийтлүүлсэн. За, бусад эрдэмжилгээний хурлуудад Англи, Монгол хэлээр 12 илтгэл хэлцүүлсэн байна. Нэр дэвшигч Гангуатар нь Монгол Улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 2 дахь хэсэг цаасан болцлыг бүрэн хангасан хуульзэн өндөр мэргэшилтэй профессор, үндсэн хуулийн эрхцөөн багш, судлаач хүн юм аа. Даш Балбарын Гангуатарыг Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахар Монгол Улсын Дээд Шүүхээс гаргасан саналыг хэлцэн шийдвэрлэж өгнө үү. Баярлалаа.